За. Төсөв болоод төсвийн дагалт хуулиуд явж байна л да. Одоо миний ойлгож байгаагаар төсөвдөр нэгтгэлүүд нь ямар ямар бодлогын 21 онд бодлогын ямар өөрчлөлт оруулах вэ гэдг нь дагалт хуулиар илэрдэг байх гэж. Тэгээд энэ дагалт хуулиудыг харахаар зарим зүйл яригдчихээн. Тэгвэл үнэхээр манай Монгол улсын эдийн засгийн бодлогын дагалт хуулиуд ямар нөлөө үзүүлэх гэдэг нь хин эдийн засгийн бодлого маань хаашаа яваад байна гэдэг дээр бас одоо тийм санаа зовсон талаасаа нэг асуулт асуух гэдэг нь л дээ. Ерөнхийдөө манай эдийн засгийн ингээд бүтцийг харахалаар хэдхэн жилийн өмнө уул уурхай 90%-ийн экспорт 90% доллар олдог бүтээгдэхүүн 90% байсан. Одоо 95, 6 доллар руу орчлоо. Ирэх жил 40 сая тонн үрс гаргаад, тэрний дараа жил төмөр зам тавиад 70 сая тонн үрс гаргаад яваад ирэхэд ер нь энэ бусад бүх салбар чинь яг одоо манай энэ эдийн засгийн бүтц, энэ төсвийн бүтц, энэ дагалт хууль дээр ярьж байгаа юм бодлого олон зүйлээр харахад бусад салбар чинь одоо тэр мал гэж ийн, аж үйлдвэр гэж ийн, энэ салбар учраас юу амьд үлдэх юм одоо ер нь. Одоо хөдөө ямар ч юм малла малла амьдэрдэг байсан бол одоо ноос ноолоор арьсчил бүгдийн жалгаруугаа хийчихэд амьдраад болдог болчлоо. Уул уурхайгаасаа доллар орж ирээд энийгэ халамжинд тараагаад гүн ажил хийхгүй амьдэрч болдог. Дахиад дээрэс нь тэр саяны бидний одоо ингээд сайхан яриад байгаа тэр аж үйлдвэрийн болоод бусад салбарууд чинь уул уурхайтайгаа өрсөлдөж чадахгүй, ажлын байрныхаа цалин мөнгийг бараг төлж чадахгүй, эдийн засгийн бүтц нь хамгийн гол нь энэ бодлого болоод энэ бүх зүйлүүдээр явж байгаа нь тэр бусад салбар чинь улам хавчигдаад одоо нэг тийм Англын захаар явж ирсэн бол бараг Англын ирмэг рүү улам шахагдаж байна шүү дээ. Тэгэхээр энэ бодлогын өөрчлөлтөнд яг энэ яригдээд байгаа энэ төсөв болоод төсвийн дагалт хууль энэ олон зүйлээр өөрчлөлтүүд чинь энэ муу тал руу явж байгаа юм зүйлтийг жахан засахгүй юм уу? Чанартай ажлын байр гэдэг зүйл энэ эдийн засагт чинь юу ч харагдгаа байж л 3 сая хүнтэй, сая 200 мянган ажиллах хүчинтэй, энэс 6-700 мянган нийгмийн даатгал төлдөг. Тэрнийх нь 210 мянган төрийн албаагч, дахиад тал нь төрийн өмчит компанид ажиллаж байгаа. Чанартай ажлын байр, тэр ипотек төлдөг, бүртгэлтэй нийгмийн даатгалаа төлж байгаа, ирээдүйн итгэлтэй найдвартай ажлын байр чинь бүр байхгүй болчихсон. Тэгэхээр энэ дагалт хууль болоод энэ олон зүйл дээр бодлогын өөрчлөлтүүд олон зүйл биднэрт бас их хэрэгтэй байна. Тэгэхээр зүгээр одоо асуухал юм да, тэрнээс биш одоо асуухын бас хэцүү юм. Ер нь бол эдийн засгийн энэ бүтцийн өөрчлөлт гэдэг зүйл рүү энэ төсөв болоод энэ төсвийн дагалт хууль олон зүйл чинь чиглүүлэх юм биш үү? Мэдээж эдийн засаг уул уурхай давамгай байдалтай байгаа, цааштай чинь байдалтай байхыг хүмүүс ойлгож байна. Тэгтээ энэ явж байгаа зүг маань улам сайн зүг рүү биш, муу зүг рүү. Магадгүй нэг түүхийн үн ганцхан удаа савлахад бид нар шууд тэр ангал руу оноход, магадгүй улс төрийн шалтгаанаар тэр худалдаа авахч улс ганцхан сар хилээ хаахад бид нар бусад салбар маань одоо өнцөндөө бүгдээрээ аажмаар шахагдаад байхгүй болж шүү дээ. Уул уурхай мөнгөө зараад бидний бодит байдал, сэтгэгдэл, ард иргэдийн сэтгэгдэл болвол болж байгаа юм шиг л бүгдээрээ л найр хийж байна. Яг бодит байдал бол түн хэцүү байгаа шүү дээ. Энийн дээр нэг зүгээр нэг төсөөллийн хариулт авд юм. За, чавхлан дарах хариулъя. Төсвийн байнгаар нь дарах. За, зөвхөн шүүний санаа зовж байгаа асуудал та асуудал санаа зовдгол асуудал та бид ээ. Тэгэхээр энэ удаа төсвийн хууль маань бол төсвийн харилцааг зөвсүүлж байгаа юм байна. За, яг хөгжлийн бодлого, хөгжил төлөвлөлт 1 жилээр, 4 жилээр, 5 жилээр бид төлөвлөдөг ийм хуультай болсон байгаа. За, засгийн газар мөрөөдлбөргө шингээсэн дунд урт хугацааны үндсэн чиглэл хөтөлбөрүүдэд баталчихсан. За, энийг хангахын төлөө явж байгаа энэ төсвийн нийт санхүүжилтийн төсвийн бүрэлдэхүүний асуудал. Зөвхөн төсвийн санхүүжилтээр төсвийн харилцаагаар нийт одоо хөгжлийн санхүүжилтийг бүрэн хийхгүй гэдгийг одоо цогтгэл өшөө маань бид санал нийлж байгаа гэж ингэж бодож байна. За, төсвийн бодлогын цаана энэ макро бодлогын зохицуулалт хийдэг гол зүйл нь бол энэ татварын бодлого. Татварын бодлого юм аа. Энэ татварын бодлогоор эдийн засгийг төрөлжүүлэх хэд уул уурхайгаас хамааралтай эдийн засгийн эрсдэлтэй бүтцээс одоо зайлс хийх юм, бүтцийн өөрчлөлт хийх дунд урт хугацааны асуудлуудаа, төлөвлөсөн асуудлуудаа дэмжсэн юм төсвөлдөө татварын бодлого маань ч өөрөө тийм байна. Тэгээд
энэ утагийн төсөв болвол гол онцлог нь энэ дэлхийн нэтер одоо цохилт сөрөлт одоо эдийн засгийн маань том сөрөлттэй тулгарч байгаа энэ нэг юм завсрын 2021 он 2 онд амжсан за 22 он руу битгий л одоо улбаалаасаа гэж ингэж үсэж байгаа. 20 онд бид маш том цохилт авлаа юм сөрөлт одоо туулж байна. 21 он бол одоо энэ ковидын өмнөх 19 18 оныхоо тэр хэвийн байдал руу очихыг зорж байгаа юм төсөв байгаа. Дунд богино хугацаанд бол ийм л төсөв байгаа зүгээр хөгжлийн асуудлууд бол дунд урт хугацаанд төлөвлөгдөж байгаа чиглэл мөрийн хөтөлбөрүүд дээр л илүү яригдана л да. Тэгээд төсөв бол эх оны төсөв харилцаагаа зохицуулж байгаа юм үндсэн чиглэл байгаа. За яг макро зохицуулалтын хувьд бол одоо татварын бодлого дээр л илүү дэлгэрэнгүй яригдах асуудлаа. Зөвхөрлөх шүү. 1 минут тодруулъя. Тэгвэл төсвөр яг шууд улс орны хөгжүүл чинь гэж бас хэлээгүй л дээ. Тэгвэл одоо яг миний юм тавьсан байгаа энэ самбартай холбоотой хэлэх гээд байна л дээ. Төсвөр театр барих юм уу 21 онд ажлын байранд энэ мөнгийг очих хостой юм шүү. Тэр байтугай яг энэ дээр тодорхой зарчмын зөрүүтэй санал гаргаад тэр тээвэр логистикийн худалдааг дэмжсэн бүтцэд нэг багахан мөнгө тавиад өгөөч гэж банкны хуваандор санал гаргаад үнжилэл дээ. Тэгэхээр одоо ирэх жил та сая хэллээ ковидтой олон зүйлийн юм шинэ нөхцөл байдалтай байна гэж театр барьж эхлэх жил мөн үү? Энэ чинь өөрөө дахиад төсвийн тэр саяны тэр төсвүүдээр гараад байгаа тэр ангал төсвүүдээр биш. Монгол улсын эдийн засгийн бүтцэд гараад байгаа ангал чинь энэ нэг төсвийн бодлогоор чинь хүртэл ингэ дамжиж илрээд байгаа юм шүү. Ажлын байранд мөнгө өөр болохгүй театр барина л гэдэг чинь дахиад нэг төсвийн бодлогын нэг хэсэг юм шиг санагдах юм. Эдийн засгаа дэмжихгүй байгаа эдийн засгийн тэр бүтцийн буруу зүг рүү яваад байгаа тэр үзүүлэлтэд бид нэр тэр үнцгийг засахгүй байгаа л эцгийн төсөв. За жоохлон гүшүү. Төсвийн банкны оронд дарах хариулъя. Тэгээ зөвхөрлөх шүнтэй санал нэг байна. Энэ ер нь төсвийн бодлогоор дамжуулж, татварын бодлогоор дамжуулж ажлын байр бий болгодог хөдөлмөр баялаг бүтээгч нарыг дэмжихдээ бол санал нийлж байна. А гэхдээ энэ дээр нэг ялгаатай ойлголт байх ёстой шүү. Төр өөрөө ажил олгогч байж болохгүй. Төр өөрөө ажлын байр бий болгодог ийм институт байж болохгүй. Тэгэх юм бол төр өөрөө улам л данхахад. Харин төсвийн бодлогоор дамжуулж энэ бизнесийн орчныг дэмжиж, ажил олгогч нарыг ажил олгогч баялаг бүтээгч нарыг дэмжих энэ төрийн эцсийн одоо туйлын бодлого байх ёстой. Тэгэхээр ажил олгогч бизнесийн орчныг дэмжинэ гэдэг нь ер нь энэ төсөв хөрөнгөөрөлт дотор байгаа ялангуяа дэд үтсийн асуудал байдаг. Дэд үтсийг бол одоо хувийн хөрөнгөөрөлтөөр хувийн хөшлийн хийгээсээ илүү төр энийг одоо төсвийн хөрөнгөөрөлтөөр гүйцэтгэж тэрүүгээрээ дамжиж энэ бизнесийн орчныг л одоо дэмжих нь их чухлаа. За одоо Жамблын Ганбаатар гэж